Дараагийн мэдээг танилцуулъя. Бүгд найрамд Хятад ард улсын Батлан хамгаалахын сайд Донжун мэдээлэл гаргасан байна. За түүний хувьд бол айрам чухал үүрэгтэй за ялангуяа дотоод болон гадаад аюулгүй байдлыг хангахад айрам чухал үүрэгтэй болохыг уриалж армийн гишүүдэд хандсан ийм мэдээллийг хийсэн байна. За Донжун энэ үгийгээ бүх Хятадын ардын төлөөлөгчдийн хурал болон Хятадын улс төрөөр зөвлөлдөх зөвлөлийн жил бүр болдог 2 чулан гэгддэг арга хэмжээний үеэр хэлсэн гэдгийг South China Morning Post-оос мэдээлсэн байна. Өнгөрсөн 7 хоногт Бээжинд эхэлсэн уулзалтуудад мянган төлөөлөгчид оролцож байгаа. За Донжууны энэхүү хэлсэн үг нь 14 дахь удаагийн бүх Хятадын ардын төлөөлөгчдийн хурлын хуралд бол хандаж ардын чөлөөлөх армийг төлөөлж буй орлогчоор оролцож байгаагийнхаа хуваар хэлсэн байна. За аюулгүй байдал доктортой дотоод гадаад орчныг бүрдүүлэх стратегийн боломжит үеийг хамгаалахын тулд хүчин чармаалт гаргах хэрэгтэй гэж хууль тогтоогчид за түүний дотор цэргийн болон зэвсэг цагдаагийн хүчний төлөөлөгчд хандаж хэлсэн байна. За тэрээр хэлэхдээ цэргийнхэн нөхцөл байдлыг докторжуулж эрч хүчийг бүрдүүлэх улс төр дипломатын өргөн хүрээтэй хөтөлбөрт үйлчлэх за шийдэмгий үр дүнтэй тэмцэл хийх нөхцөл байдлыг үр дүнтэй докторжуулах удирдах стратегийн санаачлагыг бат бөх эзэмших ёстой гэж нэмж хэлсэн байна. За энэхүү Батлан хамгаалахын сайдын хувьд бол Тэнгисийн цэргийн офицер байсан ийм хүн юм байна. За ингээд 65 настай Донжууны хувьд 2023 оны 12 дугаар сард өмнөх генерал Ли Шафуныг албан тушаалаас нь чөлөөсний дараа бүгд найрамд Хятад ард улсын Батлан хамгаалахын сайд болсон. За тайлан дурдсанаар Донжун үг хэлэхдээ цэргийн шинжилэл байлдааны бэлэн байдлын талаар биш харин доктортой байдлын талаар илүү их дурдж байгаа юм. Бүгд найрамд Хятад ард улсын дарга Ши Жинпин мөн улс төрийн уулзалтуудаар хэлэхдээ цэргийн үнж байдлыг онцолсон байна. Ши Жинпин бэм гарагт бүх Хятадын ардын төлөөлөгчдийн хуралд хандан үг хэлэхдээ Хятадын коммунист намд үнж бус хүмүүст орон зай байхгүй гэдгийг хэлээд армийн улс төрийн үнж байдлыг нэмэгдүүлэх өвөрмөц давуу талыг бүрэн ашиглах шаардлагатайг онцолсон байна. За түүний энэ үг нь Хятадын арим сүүлийн жилүүдэд томоохон мөрдөн байцаах үйл ажиллагаатай холбогдож байгаатай холбоотойгоор энэхүү үгийг хэлсэн гэж үзэж байна. За тухайлах юм бол Жан Юсек генерал Лю Жинлин нь бол ноцтой сахилгын болон хууль зүйн зөрчил гаргасан гэж үзэж 1-р сараас хойш тэднийг шалгаж авилгын хэрэг болон албан тушаалтай холбоотой хэрэгээр мөрдөн шалгаж байгаа. За Жан Юсек болон Лю Жиг нарын хувьд бол мөрдөн шалгаж байгаа учраас Ши Жинпиний удирдсан 7 хүний бүртгүүлэлтээ Хятадын цэргийн төв комисс одоогийн байдлаар 2 идэвхтэй гишүүнтэй за үүнд нь Ши Жинпин өөрөө за дид дарга Жан Шимэн нар багтаж байгаа юм. За бусад гишүүдийн хувьд бүгд мөрдөн шалгах үйл ажиллагаанд холбогдсон ийм байдалтай байгаа юм байна. За Хятадын ардын чөлөөлөх айран болон Хятадын ардын зэвсэг цагдаагийн хүчний хамтарсан төлөөлөгчдийн төлөөлөгч болох Жан Сюгэн мигмар гарагт бүх Хятадын төлөөлөгчдийн хуралд хандаж цэргийн орлогч гишүүд бүх Хятадын ардын төлөөлөгчдийн хурлын дарагт эцсийн хариулт хүлээх ийм тогтолцоог хэрэгжүүлэхээ амлах хэрэгтэй гэж мэдэгдсэн байна. Төлөөлөгчид мөн улс төрийн алдааг залруулах явдлыг гүнзгийрүүлэх, цэргийн бүх талын сургалт, байлдааны бэлэн байдлыг бэхжүүлэх, өндөр чанартай хөгжлийг урагшлуулахын тулд хүчээ нэгтгэх амлалт өгсөн гэдгийг Жан Сёгон мэдээлэлдээ дурдсан. За Хятадын Батлан хамгаалах зардалтай холбогдуулан Жан Сёгон хэлэхдээ цэргийнхэн механикчуулт, мэдээлжүүд, ухаалаг технологиг ашиглах чиглэлээр цэргийн цогц хөгжлийг дэмжих анхаарлаа хандуулж байгаа. За энэхүү зардлыг хамтарсан үйл ажиллагааны системийг оновчтой болгох дэвшилтэд байлдааны чадварыг хөгжүүлэхэд ашиглах болно гэж мэдэгдсэн. За бүгд найрамдах Хятад ард улсын хувьд энэ онд Батлан хамгаалах төсвөө 7 орчим хувиар нэмэгдүүлсэн. За одоогийн санхүүгийн жилийн хугацаанд бол ойролцоогоор 275 тэрбум $. Орчим ийм төсвийг зарцуулж байгаа юм. За энэхүү зарцуулалтынхаа хэмжээгээр Америкийн нэгдсэн улсын дараа орох томоохон хэмжээний зэвсэг хүчнийг хөгжүүлж байгаа. За бүгд найрамдах Хятад ард улсын хувьд бол цаашдаа дэлхийд их гүрэн болохыг зорж байгаа учраас энэхүү Батлан хамгаалах чиглэлдээ өөрийн зарцуулж байгаа хөрөнгөө нэмэгдүүлж байгаа. За мөн дэлхийд даяар за ялангуяа олон улсын харилцаанд докторгүй байдал нэмэгдэж байгаа нь улс орнуудыг Батлан хамгаалах зарлаа нэмэгдүүлэхэд нөлөөж байгаа юм. За Хятадын хувьд бол зайлшгүй эдийн засаг болон бусад салбараа илүү сайжруулах, хөгжүүлэх, модернизац хийх шаардлагатай байгаа учраас энэхүү хангалттай хэмжээний төсөв тавьж цэргийн зарлаа нэмэгдүүлж байгаа юм. За энэ нь бол нөгөө талаар бүс нутгийн орнуудад аюул занлыг учруулж байгаа юм. За ялангуяа бүгд найрамдах Хятад ард улстай хил залгадаг зарим орнуудын хувьд бол Хятадыг энэхүү цэргийн зардлаа нэмэгдүүлж модернизац хийж байгаа явдал нь тэдний аюулгүй байдал шууд бусаар нөлөөлж байгаа гэж харж байгаа учраас мөн харилцсан бас өөрсдийн төсөө нэмэгдүүлж байгаа. За тухайлах юм бол Тайван арлын зүгээс өөрийн төсөө нэмэгдүүлж байгаа. Япон улс ч гэсэн Батлан хамгаалах зарлаа нэмэгдүүлж байгаа. За мөн Америкийн нэгдсэн улсын шаардлагаар Америкийн нэгдсэн улсын гэрээний холбоотнууд өөрийн төсвийн Батлан хамгаалахтаа зарцуулж байгаа төсвийг дотоодын нөхцөлийнхаа 5% хүргэх ийм зорилтыг хэрэгжүүлж байгаа нь цаашдаа бүс нутагт зэвсэглэлээр өрсөлдөн нэмэгдэхийг харуулж байгаа үзэгдэл юм аа.